Монгол Баг санхүүгийн яам санхүүгийн зохицуулах хороо боловсрол шинжилгээ ухааны яам хамтран 2016-аас 2020 онуудад хоёр үе шаттайгаар хэрэгжүүлж буй олон нийтийн санхүүгийн суурь мэдлийг дэвшлүүлэх хөтөлбөрийн хүрээнд Монгол Багнаас санхүүгийн боловсрол аяныг зохион байгуулж байна. Энэхүү аян 3 сарын хугацаанд үргэлжлэх бөгөөд өнөөдөр манай аймагт нэлдэх хэлээ. Монгол улсын санхүүгийн тогтвортой байдлыг хангах зорилтын хүрээнд иргэдийг санхүүгийн зах зээлд ухаалгаар оролцуулах оновчтой шийдвэр гаргалтыг дэвшлүүлэх зорилготой явагдаж байгаа. Тус аяны нээлтэнд төрийн болон арилжааны банкны 60 гаруй төлөөлөл оролцсон. За өнөөдөр Дархуул аймагт энэ иргэдэд санхүүгийн боловсрол олгох юм 3 сарын аяны маань албан ёсны нээлт бол болж байна. За нээлтийн арга хэмжээнд Дархуул аймагт одоо үйл ажиллагаа явуулж байгаа арилжааны банкны төлөөллөлүүд, насан туршийн боловсруулалтын төвийн хамт олон за төрийн байгууллагын юм ажилтнуудыг оролцуулсан юм нээлт болж өнгөрлөө. За энэ аяны гол зорилго бол 2015 онд Монгол банк сангийн яам санхүүгийн зохицуулах хороо боловсрол соёо шинжилгээ хааны яамтай хамтарсан юм. Тушаалаар батлагдсан олон нийтэд энэ санхүүгийн суур мэдлэг олох хөтөлбөрийн одоо хүрээнд хийгдэж байгаа юм аян байгаа. За энэ хүрээнд цаашлаад ихтэй сургууль оюутнууд, за ерөнхий боловсролын сургуулийн хүүхдүүд, за иргэд малчит гэсэн ийм чиглэлд бол энэ 3 сарын хугацаанд энэ санхүүгийн суур мэдлэгийг олох чиглэлд бол хамтарсан байгууллагуудтай хамтарч ажиллах ийм төлөвлөгөөтэй ажиллаж байна. 3 сар үргэлжлэх энэхүү аяны хүрээнд ерөнхий боловсролын сургууль болон залуу үед санхүүгийн мэдлэг олгох, хөдөө орон нутгийн иргэдэд санхүүгийн мэдлэг олгох, цахим уудас, олон нийтийн мэдээллийн хэрэгслэр санхүүгийн мэдлэг олгох ажлуудыг үе шаттайгаар явуулах юм аа.